та үр хүүхэд гэр бүлээ коронавирусын халдвараас дараа харгуудаар сэргийлж чадна. Өвчл гарсан бүснүүдэд аль болох зорчихгүй байх. Гараа савандаж угааж, халдваргүйжүүлэх ширгэлэг. Аниах найтах үедээ ам хамраа дарах, амны альчуур хэрэглэх. Амьсгалын замын өвчтэй хүнтэй хамт байхаас зайлсхийх. Мах хөндгийг сайтар болгож хэрэглэх. Мал зэрлэг амтнаас хол байх. Халуурах, ханиалах зэрэг амьсгалын замын халдварын шинж тэмдэг илэрвэл эрүүл мэндийн байгууллагад хандах хэрэгтэй.